Болно штэ, болно штэ. За, миний хоёр хэдэн удаа цай цугаа бэлтчихсэн үү, тийм ээ? Аха. За. Ээж болох хүнээ хэдүүлээ сайхан ухтаад авнаа. Аа? Өөр тавьчих юм байвал сайхан тавиа, дайлах юм байвал гаргаад тавиарай. За. Гэхдээ юугаараа илүү юмар дайлах гэдэг юм. Зүгээр байгаа юмараа дайлал болоо үсттэй. Би чинь хотод байхад бид нарыг ямар сайхан байлгаад яаж сайхан дайллаа гэж нэ. Хүний чинь ухтаж авнаа гэдгс бас нэг сэтгэлийн асуудал байдаг юм шиг. Хотод ямар байлгасыг санахчихгүй юм бэ? Би чинь ядаж наад дээлээ солиочлоо чи. Байгаа дээл нь энэ. Би чинь хүн ирэх гээд байна юм чинь. Аа? Гэхдээ наад царай зүсээ нэг аятайхан байгаад нэг инээж минийдгүй юм уу? Наад царайс ямар учиртай юм бэ чи? Байгаа царай нь энэ. Аль ви нэ? Гүчээр инээлэг. Хүй. Аа. Тэр ихч чинь нөгөө нэг хүүхдүүдтэйгээ ирэх үү? Тэр хоёр дүү нь ирэн заа. За, би хоёр охин та хоёроос нэг юм гуй. Ээж болох хүн чинь ороод ирвэл нэг удаа ч гэсэн ээжээ гэд хэлчихээрэй да. За. Тэр хүн чинь баярлна. Дагаад би баярлна. Бидний чинь уур амьсгал, сэтгэл санаа сайхан болно шүү дээ. Аха. За, би лав ээжээ гэд дуудаж чадахгүй, зүгээр их минь гэд дуудъя тэхүү. За, ирлээ шүү. Ой, ирж чинь за. Дээлж өгөө. Юундаа сандраад байгаа юм бэ? Зүгээр байгаагаараа байлдаа. Гоё юм, гоё юм. Гоё, гоё. За. Аш. Тээх энэ хөдөө ирж иж яаж яваад юу өмссөн юм бэ энэ ч одоо. Аркиттэй гүлэг шиг яагаад байгаа юм бэ энэ одоо? Багаач. За, чи минь сайн сууж байв уу? Би энэ чам руугаа яаран яаран бүх зүйлээ аваад гүйгээд ирлээ. Бүх зүйл нь энэ юм байх. Йоо, энэ гутлаа солихгүй бол чулуун талтраад хөлөө гимтээчих би те. Аа, за, ойлголоо. За, ээж нэрлээ шүү те. Очоод ментлээрээ. Сайн сууцгаач байв уу? Миний сайхан гүнж нараа. Ха, одоо гунж болсон. Гүнжтэй. Би лав гунж. Би лав гүнж. Чи бол бярун гунж. Нэ. Очоод ээжтэйгээ ментлээрээ. Ээжээ, охин нь таныхаа заасан болгоно ерөөсөө мартаагүй байгаа шүү дээ. Мэдээж эмэгтэй хүн болгон гүнж байх ёстой. Хамгийн түрүүнд нуруу цэх, хөх дээшээ бүх цоцгор. Алхах хамгийн чухал, нэг шугамд алхана. 1 2 1 2 1 2, сайн байна. Мундаг охин, ээж нь маш их бахархаж байна. За, одоо манай гүнж анаа. Яваарай. За, очоод ээжтэйгээ ментлээрээ. Гүнж шүү. За, болоо, болсоо, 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 болсоо. Хэнийг хөдөлгөөд хэнийг хөдлөгдгүй юм. Уг нь төрсөн охин чинь штэ би. Сайн байна уу, охин минь? Ээж нь чамайг хичнээн их сансан гэж. Ачлалт их таныга би ч гэсэн ямар их санаваа. За, өвгөн. Би энэ бас хоёр сайхан үрээн аваад хүрээд ирсэн. Аа, зөвхөн нөгөө нэг Америк авта Дэвид Монгол хэл сурсан. Аа, сайн сурж байгаа. Бас Африк авта хүмүүн ч гэсэн монгол хэлийг маш сайн сурж байгаа. Ашгүй дээ. Ирлээ шүү. За, дүү нь ирлээ шүү дээ, Дэвид. Oh, David, come on. Okay, mommy. Hi, hi, hi. Hello. Hey, what? Okay. Hey, what? Okay, hi, brother. Аа, сайн явж ирв үү? Wow, Mongolian country is very, very nice. Blue sky, very big, big mountains, and too much horses and goats. Yeah, nice, very beautiful. Oh my God. Илгүй юм уу? Чачагаалцхыг хүн өөр юм бодчих чинь зүгээр. Фүү, энэ би чи шарилжны аллергитэй штэ. Хаачих байгаа чи. Малд үгүй. Наа чи хүний бэлэг чи барай зогсож байна. Нүднээс нодмос хамраас нусгааж яд байна. Wow. Чачаа. Oh my God. Надад өгчөө. Хоп. Оо. Нөгөө баг хүч чи нөгөө нэр нь хэм блэ, нөгөө урт болохоор би цээжилдэггүй, нөгөө Африк автай чинь. Аа, тий, миний баг хүч гэдэг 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 юм. Тий. Агд ба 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 хайцсан. Ирсэн. Оо, ирж байна. Тэр баг дүү нэрлээ шүү дээ. Ээжийнхөө наашир. За, сайн явж ирв. Монголын хөдөө ямар гай байна. Хей! Миний бид саруулцаад байгаарай. Энэ хонь малуу тал тал тийш бутраалга боллоо шүү. Миний та битгий ингэж хамаагүй ингэж эргэлдүүлээрэ. Энэ хоньдууд чи чамайг гайхаад байна шүү дээ, ингээд хараад ингээ бүгд ингээд эргэлдээд аа. Энэ амьдрал бүжигдчих гээд байна. За, сууна. Сууцгаа. За. Монголын ёс байна да, энэ чинь бас нэг ухтаж аваа. За. Баярлалаа. Идэ амс. Энэ юу вэ? Аруул. Аруул гэж юу вэ? Аруул гэж аруул. Чи наадаа тайлбарлаад өгч шүү дээ. Чамаас юу ундаг юм бэ? Би ямар орчуулагч юм уу? Чамааг орчуул гэсэнгүй. Энийг яаж хийдгийг энэ чинь бас сонин байгаа шүү дээ. Тайлбарл. Даргаат юм бэ чи. Ямаа. Ямар ямаа. А, ямааны хэс. Юу балаараад байгаа чи? Ямааны сөө. Сүү яга тэр доороос гарна гэж. Ямааных эндээс, минийх эндээс. За, болоо, болоо, болцоо, ойлгоцоо, ойлгоцоо. Тэгээ сүүгээр хийдий, ааруул амс. Баярлалаа. Аруул. Э, чөлөө бай. Би чи хатуу ааруул даахгүй л дээ. Ади, цаанаас айраг цагаа хийж өг. Араг гэж юу вэ? Алуу, тайлбарлаад өгдөө. Ядаргаатай юм бэ чи. За, болоо, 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 болоо. Ядаргаатай, өөрөө тайлбарлаж чи болоо болоо гэж. Та дандаа наваа. За, юу яана? Миний охиныг шүлний юм боддөг юм уу та? Тэ? Хон гарах юм уу, ямаа гарах юм уу, үхэр гарах юм уу? Ээжээс асууя л та. Ээж. Ээж. Хонь гарах уу, ямаа гарах уу, үхэр гарах уу? Оо, аль нь ч яах вэ? Миний охин аль хөөрхнийг л гаргачих. Хөөрхөн энэ үү? Тэгвэл хоньны сүүл гөхөд байж вэ? Хоньны сүүл гэж юу вэ? Маа гошног. Болооч чачаа, болчих шүү дээ чи хайшаа. Маа бүкс гэх юм уу, юу гэсэн үг юм? Чи арай өөрөө тайлбарлал та чи чинь. Юу яа? Ямааны боодо хийгээд өчвөл эднэрт бас сонирн байгаа бах, тийм ээ, миний охин? Яг зөв. За, боодо хийхэд тусалцах юм байна уу? Ямааны бодог гэж юу вэ? Алуу, тайлбарлаад өгдөө. Ядаргаатай юм бэ чи одоо. Ахаад нөгөө. За, жишээ нь энийг борлон гэд бодъё. Хүмүүсүүд ихэвчлэн алхаар зохино, анианууд шууд гараараа зохино. Маа ухаан алдаад унна. Тэр хорон шууд толгойг дасалчин заяо. Тэгээ дээрэс нь гэц дотрын авна, мах өөхийг авна, гадаа гаргаад жиргэн, гал дээр чулуу улаачсан байна. Арьс руу хийн, а маха хийн, чулууга хийн, маха хийн, төмөр уцаар боон, тэгээд галаар паяалгаар. Болооч, болооч. Чи хүн дээр үзүүлээд хайшаа би чи. Тэр хашааны цаана аваад чи нааш аваад ороод ирлээ. Яах гэдэг. Өөрөө тайлбарлаж чи, дараа нь хүн хаглан таа. Хүмүүс ичээд бид үлээд. Би засах хэрэгтэй байна. Нойлын өрөө хаан байна. Ээ, за, харлаа. Ингэнэ. Тэнд энэ дөрвөн мод ингээ шууд өлгцсөн байна да, миний хүү. Тийш очиж зохицуулаад хараа. Баярлалаа. Ааха. Yes, excuse me. I want a shower. Where is the bathroom? Аа. Аа, миний хүү усанд хаана орох вэ гэж байна. Yes. Аа, усанд ингэ шүү. Усанд ерөнхийдөө голд орно. What? Гол. Гол. Одоо гол уяралцсан байгаа. Орвол живч өхөн. Гэтэ орно байна өөрөө мэд. Эсвэл зүгээр бороо оруу, сайхан борооны усанд нүцгэн. За, болооч, болооч, болооч. Ядаргаатай юм байна. Мә, энд орно штэ. Йоо. What is it? Болов, тайлбарлаад өгдөө наадах. Би одоо бүр усанд орохын үл тайлбарлах юм чи, юу яриад байгаа юм бэ чи одоо? Гэхдээ чи ойлгомжтой шүү дээ. Гал дээр ус буцлах нь, буцсан усаа энэ рүү хийн, голоос хүүтэн усаа энэ рүү хийн. Энд чи ингээд зэлгэн бүлээн болно. Эхлээд толгоогоо угаана. Тэгээд дангатаа усаар ингээд хөөсийн найрлагна. Энэ баан чин битэг хөөс болно. Тэнгүүт нь дотор нь За, болсон, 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 ойлголоо. Ядаргаатай би чи одоо. Тайлбарлагч чи зүгээр. Танай хөдөөний нойл ямар санаа нааж. Яаса. Би гэртээ болохоор ингээд суугаад би засна. За. Энд бол бүр ингээд суугаад би засна. Ямар ч хаалга байхгүй. Бүх амьтан намайг хараад маа. Чи яаж ойлгох вэ? Аливаа наадах яаж суудгийг тайлбарлаад өгөөд. Хоо, одоо бүр би засахын хүртэл би орчуулж тайлбарлах юм уу энэ ч одоо. Гэхдээ наа чи хөлний хэлбэртэй нэг ийм хоёр мод банз байгаа үсттэй. Тэрэн дээр хоёр хөлөө За, болоо, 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 болсон, болсон, ойлгосон ба. Ядаргаатай юм бэ чи. Тэнд хөлөө тавьд байсан юм уу? Тэгээ юугаа тавьдээ? Би хараад идсэн хар гошингонд суу гэж ойлголоо. Суу, суу, дараа нь усан дор. Хоёулаа энэ нутгийн овоо дээр гарч нэг сүү өргөнө. Аа, за. Тийм ёс заншилтай байдаг юм. Аа, ойлголоо. За. Аа, овоон дээр ямар ёс үлдэх гэж байгаа? Аа? Овоон дээр ямар ёс үлдэх гэж байгаа? Аа. Хүчний сүүргчүүд тэр яач үчи? Аа, сүү, аа, өөр юу өргөх гэдэг? За, өргөө, өргөө, өргөө. Өвгөн. Овоон дээр гарахаар яах вэ? А таал болж мэдгүй ээ гэж овоон дээр охинтой болдоо. Яна яваа яваа. За чи наад амаа мэдэрээ. Яргаж ам заяасан харгаж нүд заяасан сонсгож их заяасан эцэг тэнгэр минь. А юу яа? Одоо та хоёр хувцас альчих, ийм дээл өмсчих. What? Ийм дээл өмсчихөө. Dress? Дээл. Дээл гэж юу? Дээл гэж ин. Ин Энэ. юуг мэр мэдээд чинь Mongolian costume яа балаа авсан уу? Мондөг. Чам тэрийг нүг инээш. Okay. Оо, ана эрэгтэй дээл байхгүй. Наад чи ир юм яад мэдээ зүгээр углаа ичих. За. Нэш. За болцсон шүү. Нашир. Okay, thank you, thank you, thank you. Wow, it's very nice, yeah? Чи наадах яаж өмссөн юм бэ? What? Чи Монгол хүн байна да жоох ингэ дээшлүү заа ёо энэ чи өшөө ингэж сайхан юм монголч өмс. Аа за. За юу ингэсгээд оо за. Ёо янз. Аа Okay. ингээл Минийх якат энд, таних якат энд байгаа. анагийн энд нь юм тэглэн. What? Юм. What's юм? Мом. Ор юу тэгэлдий? Okay. Өвтгөл тэглэв гэж. Бүсээ ингээ янзал дотгошны. Янз л. Okay. Хөөе, наа чи нэр шин дээл шүү мелагаарай. Юу хийнд одоо мялаас чи яад байсан чи. Гур тормоог нь унаад даг шиг хой тормоог нь хонь хураг шиг эзэм мөг. Oh, what's on the Би одоо энэ төгс англи хэлтэй болох нэ. Урд тормоог нь baby ма. Oh, Хой тормоог нь ма baby ма. Эзэн мөх эдний хэврэг зас. Гой сайхан зохиж байна. Баярлалаа. Ихчээ би жимс эдэ. Юун жимс? Жимс эдэ. Жимс байхгүй. Хөдөө чин жимс байдгүй. Жимс эдэ үзэм эдэ. Байхгүй. Юу үзэн? Үзэм эдэ. За байгаа одоохоо. Баярлалаа. Ява жимс аваад ир. Байхгүй шүү. Дугуй аваад ир. Хаанаас юу олох юм? Ява тоньны хоргол түгээд ир. What? Хурд яваарай. Жимс байна уу? Жимс байна. Энэ юу вэ? Усанд ордог зүйл. Усан дарна. Аха. Аха. Хой! Чи та банд над толгоогоо шааж өгөх нү чи? Намайг хөдөөчөд ингээд усан дар гэсэн. Болдгоо. О жимс аваад ирв. Е баярлалаа. Монгол жимс. Энэ ямар нэртэй жимс? Малын гаралтай жимс. Юу гэдэг нэртэй жимс? Хорголжин гэдэг жимс. Ямар гашуун жимс? Яванда амт нь гоё болно. Сайн идээд вэ. Энэний амт цаажарахгүй. Яаж байгаа юм бэ хоргол өвдгөн? Хотод надаас ахлын хөөс идүүснийг бодохоор дургу хүрээд өгөх юм би одоо. Гидсэн дөрүл яам. Ханаал зүгээр болох чинь. За. Хүн биш ээ. Дорж. Дорж ах. Гараа яв. Ой. Яваа чи. Яв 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 яв. Дурдал залуу чи ирж байна. Дугуй яваад өгөөч. За. Сайн байна уу, хонгор минь? Чи минь хот руу яваад ямар удваа. Би чамайгаа маш их санасан. Би ирээд 5 6 хончлоо. Хаагур доншуучлал яваад байгаа. Аав чинь 5 6 хоног гэрээсээ холдохгүй штэ. Оо аав чинь гэснээс сая нэг хүүхэнтэй нь уулын орой өрнөх сэр ингэж явчихсан. Би нэг ээжтэй болж явах шиг байна да. Хүү тийм үү? Аав нэг хотын хүүхэнтэй сууж байна. Болж тээ. За хайр. Яасан бэ? Ана дорж ахыг ирэхлээр өгөөрэй гэсэн шимээ арх. Хар. За. Аа. За. Гараач. Нэрмэл бит хоёр чамайг өчнөөл хоног хүлээлээ. Тийм үү, чиний минь гарын нэрмэл сайхан шүү. За хэвэндэн байна уу? Өөрчлөгдсөн байна уу? Зямси. Okay. Ай чи одоо ир юм уу юм уу? Энэ арэм, Ирэмээ. арэм. Энэ тэгээд одоо хаанаас ирсэн хин гээч вэ? Хотоос нөгөө аавтаа суухгүй ирсэн хүүхний хүүхэд нь. My sister, эгч энэ сүг хөөрөлгөн. Чи өөрөө Монгол хүн болох гэж байгаа бол өөрөө ажил хийж сур. Чи өөрөө хөөрүүл гар. Хөөрүүл, хөөрүүл. Okay. Хөөрүүлэхийг ойлгоогоор авчлаа шүү. За тэгэхээр хонгор минь. Би чамайгаа удахгүй гуйна. Чи яддаг мөнгө аяг биш юм а гэдэг шаац аяг барьж ирээ гуйчаач. Яалаа гэж би чамайг бүр суур хониор гуйна. Хэдийдээ Би чамдаа хайртай. Дайч чинь. Жиуг ялаас харамтай ороод ирвэ. Хэрэг хэрээнийхээ харыг гайхгүй шүү. Та бас хар. Чи чинь Энэ чамайг таньна. таних юм уу? Би чиний тухай зөндөө ярьсан. Нөгөө дорчиж штэ. Би мэднэ. Ихчээ. Энэ жимс тэр малын гашаан дотор зөндөө байна. Юу жимс вэ? Хорголын биш үү? Дугуй. Наадхнаас сайн идээд вэ. Зөндөө ийцээ би нойтон гэсэн хуурай гэсэн. Ерөөсө амтан сайжрахгүй байна. Одоо ахаа сайн идээд вэ. Ам аймар цангаж айн ус ой. Наа чи болохгүй том хүний ус. За тэгээ тэг чи Том хүний ус гэж ямар ус? Чи яах гээд байгаа юм бэ? Хүч жоох хөвгтгүү. Зүгээр. Баярлалаа доржаа. Чи болооч хүш. Зүгээрээ хуурай нойтон бага жимс идсэн юм чи ууг. Яасан бэ? Э танаа Монгол ямар сонио? Усан гашуун, жимсэн гашуун. Гоё ч юм уу? Юу яриад байгаа юм бэ чи? Гоё шүү. Дахиад нэг хийж. За тэгээ. Яах гээд байгаа юм бэ? Хүүе. Энд чи уух тусам уумар санагддаг ус байна. Хүүхэд цогтгороо хөөхөө. Доржаа. Яасан? Энэ ус байдаг худаг хаваа. Юу яриад байгаа чи? Худагнаас гардаггүй яв. Зөндөө унаа. Худгийг олж байгаа дунаа. Хувин хувин гарна ухантай. Яаж байгаа юм бэ? Жоох хүүхд арх өгөөд. За зүгээрээ хайр. Нааш чи. Оо сатануудаа. Ана энийг эргүү ямыг хардаа. Ингэж хөөрүүлдэг сүг авчи бүгдийг асгаа ицсэн. Хааш нь? Үгүй би асгаагүй би тэнгэр лөө ингээд хөөрүүлсэн. Малын сараа. Гар. Хөш. Нааш. Бити орж ирээ садаа болоод байгаа чи. Энд чинь хэрэг тариад ш тэгээ яах юм? Наатаха хотны зах тавиачаад мануухай болгочих. Монгол оронтой танилцгээд ингээд мануухай болоо байж мэг. Бити орж ирээд угаарай. За. За хайртай хоёулахнаа үлдлээ. Хоёулаа 6 хүүхэдтэй болно. Би чинийхээ ингэрт наалда. Мамона. Оо амьдралын хар садаа. Энэ миний хөл гар хаан байна. Юу ч мэдхэ байлаа. Согтцсон явж штий. За би энд жаахан амрыг. Та хоёр намайг байхгүй байна гэж бодоод заваарцгаа. Юу яриад байгаа юм чи? За унтлаа битээ ирч гисэн. Шууд горхорхгүй шууд доржоо. Ходлоо унтаад Юу гэдэг чи? Бос. Хой. Ягаад том хүний ярианд ороод чи? Гавлыг хойч гэж өгнө. Чи яваач чи. За Хийх ажиллагаа юу чи? байгаа. Яв. Та чи яасан хурдан ингээ хөр хэтрээ. Тэр гадаа хэн суу ассан? Эгч хөөрүүлгээд ах тэнгэрлэг хөөрүүлчихсэн. Юу? Хөөрүүлгээ хөөрүүлсэн. Энэ одоо юу болж байна? А? Энэ одоо миний хүүг яаж байгаа юм бэ? Та нар хартаа. Энэ яаж байгаа? Хэн гэсэн нэг? Эгч дорж хоёрын жаргах зам садаа болоод мануха болсон. Ингэж яхад чон нохооны хоол болов яах юм болж байна? Эгч ма жэмэсэд амар гашуун жэмэс. Хаа наа чи идэж болохгүй. Энэ идсэн юм уу? Зөндөө. Болохгүй наа чи энэ хоньны араас гардаг юм пат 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 пат. Иддэггүй юм заяа юу? Е бурхан тэнгээ. Идсэн юм уу? 3 кг хоньны бас идсэн байна. Хин өгсөн? Эгч өгсө. Эгч миний толгой эргээд байна. Яасан миний хүү? Мэдхгүй миний хөл гархаа байна. Бац? Яасан? Oh my god. Арайчтай. Миний нь ялах балчир хүүхэд арих үүдсэн байна. Архиа. Арах биш аршаан гэсэн. Үгүй шимээ их утсан биш. Нааш чи. Үгүй шал согтуу биш тэ чи. Чи өгсөн үү? А? Чамайг би хоёр дүүгээ энэ Монгол ахуудаа танилцуулаад зааж сургаад байж гисэн болохоос архиучаа согтоочоо байж гэж чамд хэлсэн үү? Үгүй чи айлын том охин шүү дээ. Үгүй жоох ухаантай байгаад өгөөч. Яа. Яач вэ? Мэдхгүй гар хугалчихгүй яач. Миний арайд энднэ. Хөө ихчээ. Ер нь танд хэлчихье. Манай гэр Таныг ирэхээс өмнө амар тайван сайхан байсан шүү. Манай аав хэзээ ч манай эгчид ингэж гар хүрж байгаагүй те. Та охин үрдээ гар хүрж байгаа. Тэгээ бүр гаргүй хүүхэнтэй болмоор байгаа юм. Харж гин үү? Тийм болохоор та над хоёр хүүхдээ аваад яг одоо манай гэрээс яв. Хөөгд байгаа юм шүү. Миний хоёр хүү эндээ байж. Өөр хаачих юм. За өвгөн. Чи бит хоёр болохгүй юм шиг байна дөө. Болох гэж өчнөө л үзлээ. Манад очлоо. Манад болоогүй. Би чамайг дагаад танаад ирлээ. Дахиад болсонгүй. Хоёр хүүгээ аваад явъя та. Явъя. No. Дэвид. No. Би Монголдо хайртай. Би жинхэнэ монгол хүн болмоор байна. Тэгээд ч би хөөрхөн мануухай те. Тийм ээ. No. Мануха хаашаа мангар хар тийшээ. Явах мөрөөрөө та яв. Баасын идэж болдог Баян Монголд амьдарна. Ээжээ. Аа? Танаа мангар ухаан орж. Дугуй чи. Гар. Мал готлуулцгаа. Би таныг ингэ сонин болцсон чи би ч гэсэн дагаа сонин болчлоо. Би эмэгтэй хүмүүн юм бэ. Би уйлж гин. Ава би ер нь төрхтөө уйлсан юм уу? Анхны уйлалт байхад тий. Хүй. 10 сар тээж төрүүлээгүй ч гэсэн амьдрах гэж хичээж яваагч ойлгож байна. Одоо бүгдээр эхнээс нь чадах чинийгэр амьдрах гад үзье. Адилхан эмэгтэй хүн. Тэврийн ээж. Охин минь. Өвгөн. Өө. Би чамд мөн ч их олон удаа хэлж байсан да. Миний энэ том охин бол их ухаантай охин. Ухаантай. Царай шигээ биш ээ гэж. Миний охин хоёр дүү чинь хол руу явсан шүү. Араас нь очихгүй бол элдв юм болчих үү. Араас нь хурдан яваараа миний охин. Цаашдаа сайхан амьдрнаа их минь. Өвгөн. Би буруу зуруу юм ярьчаагүй байгаа. Зүгээр тоглоом да. Санаа зовох юм байхгүй шүү. Тий нөгөө миний сая тэнцээ зогсож байгаа хэлсэн болгоныг уучлаарай. Зүгээрээ. Үүдэнхээтэй орчлон дэлхий ээч минь тандаа 108 сунж мөргий. Хөөе босооч. Хөөе. Босооч. Бус охин минь. Бос. Зүгээрээ. Ээж нь уучлчихсан зүгээр. Жог хэтрээд байна. Гэтэ зүгээр гой. За. Аа яа. Тэнгэр минь. За. Хүүхдүүд маань ямар ч юм уучраа оллоо шүү. Тэгэлгүй яах вэ те өвгөн минь. Хүүхдүүд л уучраа олно гэдэг чинь тэгээд болж байгаа шүү дээ. Тэгэл болоо явчлаа гэсэн үг. Хөрхи. Жинхэнэ амьдрал 40 наснаас эхэлнэ гэж юутай үнэн үг вдэ хөө. Ингээ хүрээд ирлээ шүү дээ. Хоёулаа ингээд амьдраад ээжтэй. Сайхан байгаа биз дээ. Сайхан. Алдаатай оноотой амьдралын угчаанд амаргаа түшээ жаргаж суух амьдрал биш. Энэхтээ үдэш 2018-нд эргэн давтаа морилно. Болзоо олон янз байх юм. Болчимгүй болзоо, богинохон болзоо, болдог болзоо, болохгүй болзоо. Яг одоо Монгол хүний тэр нандин чанарыг илэрхийлсэн Монгол болзоо ямар байх болоо? Монголын хошин урлагийн Emotes Production тайзнаа. Чулуунаас би ихрэнэрдээ, цэцгнээс би ижлийн хайгаа. Чиний хайр Жаач юм уу? Тамаки дууцсан. Йоо. Намайг онцлоо ёо. Өө. Би танаа нохойг өнөг бодоод чи байсан юм даанч хөдлөхгүй байсан юм аа. Би чамд гинтийн бэлэг барих гад Тэнд сууж исэн чи нэг чулуу өрөөд тонк донг онцсон. Би яг мэрэгэн онсон байж шүү дээ. Яста гоё онсон. Би дахиад чулуудах уу? Үгүй яах юм. Аа за. Гэтэ өвдөөгүй яста амар гоё тонк кэл ирсэн. Өвдөөгүй юу? Өвдөөгүй. Аа за. Ямар орой ирдیں۔ Хаа ёо. Харин эртгийн ирий гэж бодсон. Танах руу дөхөж явсан танаа хоёр гөгшөө унтаж өгдгүү гэрийнхээ гадуур ингээ жаажигналдаад яваад тах. Тэгээ унтахыг хүлээгээд энэ голын ирэг дээр гівчээс арай өөрөө унтцсан байж тээ би. Тэнийг Чи яасан удаа хүлээсэн үү? Зөндөөл хүлээлээ шүү. Хаа ёо. Харав бүрий болоод хүн малын хөл татарцсанд байна шүү. Йоо. Доошоо суучих уу? За ямар дээшээ суустай нь шүү дээ. За тийм тий. Тэгээд ёо ингээд орой болоод чамтай уулзаа суухаар. Ёо. Ёо яаж дуурайд байгаа? Сайн өө ч шиг. Тэгээд чамтай уулзахаар үг хэл гарахгүй. Ёо хүү ичээг аяч. Ёо. Ичээд тахтай яг өө. Аа. Хөөе. Чи ямар гэрийнхээ шалыг арчиж байгаа юм? Писта бантахаар ингээ хамаагүй арччихдаг юм аа. Ёо. Нэрэн сая мортогоо танах руу шогшуулаад явсан чинь гэв гэдгээ садчаал энэ өвдөг чичрээд өвдөг маань дагаж морж чичрээд мортогоо үед зэрэг чичрээд сүүлдээ зүрх чи энэ тэндгүү балбаа зүрсэн амар сандарлаа шүү дээ. Наашаа харда. Ямар сонин гошин царайтай юм бэ чи. Би нэрээ чамайг дандаа өдрөл харж исэн болохоос шин сарны гэрэлд харж байгаагүй юм биш үү? Аа тэнэг юу вэ? Ямар сонин гөлөөс нүдтэй. Ямар муухай царай мут юм бэ чи. Тийм ээ нөө. Яаж чамтай би уулзаадсэн? Хэн мэдгүй уулзаал байсан. Ямар байлаа төмсөн нүдтэй юм бэ чи? Тийм бэ нөө. Тий. Бүр авах юм алга чиний царайнаас. Чи наашаар да. Яг нэг хулгайч шиг царайтай юм чи. Юм авчаад гөлөн хийгээд яг хулгайч шиг нүдтэй юм а чи. Тэр. Тийм ээ нөө. Тийм хараа тэр амар муухай үнэг шиг нүд цалтай аа. Амар ээ нөө. Тий хялаад олигаа явна. Солиор юм биш үү чи чи? А гүү юм байна. Сарны гэрэл солиж харагдаад байгаа юм байна. Харин тийм хоёлоо ер нь шин уулзвал амар эвгүй юм байна. Тийм байна. Би энэс айхаар юм бэ тий. Харин айхаар юм байна. Өдөр л уулзмаар юм байна ер нь. Харин тий. Нэрэ? Өө. Өдөр би энэ урд гүтэл дээр гараад хэдэн адууга дурнадлаа. За. Тэгсэн танаа гадаа нэг морьтой өмбөгд мордлоо. За. Харсан мө готов. Өөмө болдурч араа чамайг эргүүлээд байгаа юм шүү дээ. За яшка готовтой ордоод тахсан. Ёо ёо тэнхтэрэ чи. Аа за. Готовыг л чи тоохгүй юм байгаа үсттэй. Гүү штэ. За. Хөөе нэр би маргааш аймаг руу ачигдахаар болсон. Өө яасан? Цэрэгт явна гинэ. Хөөх явах болсон юм уу? Тийм бэ. Нэмэгдчихэл цэрэгт явах болсон биш үү ерөөсөө. Өө. Тэгээд өглөө сумын төв орж нэг зарлан дуудах хуцаа авах гээд очсон чи ахыгаар ороод. За. Ахыд очсон чи өө зурагтаар нь кино гарч ийн. За. Яста кино гэдэг чи гоё юм биш үү? Өө би авдарных нь өмнө ингээд цовцоо сууж байгаад аа. Зурагт үзлээ. Зурагтан дээр кинон дээр ингээд бичиг гараад хоёр эрэгтэй эмэгтэй хоёрын гар гараасаа бариад гүйлцээд гүүж байгаа би нэг үнсээд үнсээд. Якада ботроо ч юм уу чи юу вэ? Аа. Үнсээд аа. Ямар тэнэг юм бэ? Би сая юу ярьж илаа? Кино ярьж ирсэн шүү дээ. Тийш дээ чи нэрээс мартал авах юм намайг. Тэр нэг кино. Тэгээ нөгөө хоёр чинь цаашаа гүүгээд нэрээ. Гүүж байгаад эмэгтэйгийн модод төшүүлж байгаа. Нөгөөх нь хүзүүн дээрээс нь бас дахиж озоод бүр амар. Яах гэдэг болдроо ч юм одоо чи юу вэ? Ямар тэнэг бэ? Ямар тэнэг юм бэ? Озоод. Хөөе. Чиний над мэдрэл чинь зүгээр үү? Зүгээр яасан? Над хормой дуугур чи хорхоо морхоо гүгээд байгаа юм уу? Гүү. Татаг ятуг хийгээд гачин болоолох юм. Тэгсэн юм уу? Тэгээ штэ ваа уу гэдэг. Тэгж дуугарсан юм уу? Дуугарсан штэ. Чиний над мэдрэл ухаан санаа чинь зүгээр үз. Ухаан санаач зүгээр л юм л та. Йоо би гайхлаа штэ. Тэгэл би нөгөө хэдэн хоноо найшлуулж хагаад буцаа явсан Оросоогоо нохоо намайг дагаад болдгоо. Үгүй чи явал да яах гэдэг би намайг дагаад яв гэж тэгэлээ би. Юу нохоо үлээ? Би сая юу ярьж илаа нэрээ? Коно ирж ирсэн мэт. Тийм штэ, нөгөө кино штэ. Чи нэрээ намайг мартлал авах юм аа нэрээ. Нэрээ. Тий, тэгээд нөгөө хоёр чи гүйж гүйж байгаа тадны уруу нүсээд хүнлээ. Их хогийн дуустдаг кино байлээ. Тэгээд дуусчих юм. Тэгээд дуусчих штэ ерөөсөө. Өө за. Тий, хөөш. Кино гэснээс чи надад ямар уу? Би чамд уу. Аа. Йой. Яа гэдэг юм чи. Тэнийг баха. Яалахгүй тэнийг юм шиг. Яа гэдэг нь одоо юу гэсэн үг юм бэ? Ямар тэнийг юм бэ, ойлгохгүй байгаа юм уу? Хүү. Цашгаа шиг хэлэхээс ичээд байна. Тэгэл өөрөө ойлгочаач те. Тэнийг юм шиг. За би ойлголоо. Чи надад хаа юм бэ шүү дээ. Би бол чамд дуртай. Би өдөр хоноо хариулаад гівчих та чамайг бодоол дуртай, орой унтахта чамайг бодоол дуртай. Энэ өдөр болгоо чамд дуртай шүү дээ. Дуртай ах тэд ямар сони юм бэ? Эцүүлсэн дуртай юм шиг. Тий. Чи бол надад юу вэ? Яна цухтай. Цухтай. Битүү хөдлөө. Номоо гүйж штэ. Номоо царайгаа харуулчилдаа тхүү гүйж штэ. Номоо л доо царайг чи харж ий л да. Үгүй чи танаа манай хоёр айл болоо 5 жил боллоо. Би чиний хойноос гүйгээд би 2 жил боллоо. Гараас чи өтлөөд 1 жил болоо, ингээд 8 жил болоход нэг ч удаа царайг чи харсангүй штэ номоо. Чи ямар сони юм бэ? Царайгаа харуулчилдаа тхүү гүйж штэ. Хой! Йоо, дайрууллаа штэ тоо хоёр ч одоо. За гიშгчээрээ зүгээр. Баригдсан. Юу хийж байгаа юм? Аа, хоноо хариулаа сууж байна. Аа, үнээгээ сагаа. Харахгүй шин ямар юмны үнээ саад гэж. Энд байж оо байхгүй л. Би тэр хянуу яриа байж байна. Манай хоёр болцчихсан байсан юм уу? Аа, тийм баха наашаа явдсан урд нэг юм хяа гэдэг. Энд гайхлаа. Тэр тарвах чи одоо ийм орой гошгордог юм бах та гэж бодоод байжсэн. Тэгээд байжсэн өөдөөс нэг юм өө гэдэг. Гэ чи манай хадсан бухын ороо ямар муухай орой орж ираа гэж бодоод байл. Гэ тэгээ бодоод байсан чи нэг юм нэг зөрөөд байх юм аа. Гэж та тарвгыг бух эргүүлдэг болсон юм бах та гэж бодоод байсан. Манай хоёр болцчихсон. Бас дуутай шуутай янзын болцсон шүү. Намайг гуйж штэ царайгаа харуулчул даа хүү. Бид хоёр харин хянуу ярио. Тэгэл одоо харих гал байж. Юу яриад аа? Хянуу. Чи залуу хүн байж яг юм уншаач тий. Кино гэд наадах аятайгаа хэлчихэл дээ. Наадах чи англиар movie гэж байгаа шүү дээ чи. Англиар юу вэ гэдэг гэж шүү дээ. Аа. За болоо, бол. Хош тэр яг өглөө хоёлаа цэрэгт явах юм байж тий. Тийм шүү дээ, нэр хоёулаа хамт явна шүү дээ цэрэгт. Тийм байна. Тий. Хош намаа тэр яг чи надаа царайг харуулчих түү найз нь гуйж штэ. Би 365 хоног явна. Чиний царайг нэг удаа харчих юм бол би 365 хоног чинийхээ царайг бодох гээд байна штэ намаа. За ингэж гуйж яат юм бэ? Сугуруун ингээд дашуураар ганцхан явуулчих наа чи хээ гэд ингээд харуулна шүү дээ. Намаа царайгаа харуулчих л даа хүү. Нэрээ харах гээд байгаа юм уу? Нэрээ харах гээд би мэдэн байна. За тэгвэл харууллаа шүү дээ. За. 1 2 3 и мачи. Намаа чиний наа царай чинь арай гой дулаан өгөө юу? Тийм муухай нү? Гүйгүй, хөөрхөн байна. Жаргалтай хадны хацар улаан гэж ястай намайг харчаа жаргалтай байгаа юм шүү. Хоёр улаан чав гавчгаа тавьчихсан юм шиг байна шүү дээ. За яв. За баярт өглөө хоцром төөтөө хурдлаарай. За. Өөх, энэ намайг хацар чи ийм улаан байсан юм уу? Хажууд нь миний хөөрхөн байгаа зү. Чи бол энэ голдоо ганц согоон шүү дээ. Тэрний гач нэг мэдээд байгаамаа. За би явлаа. Хүй, хаашаа явах гэж харахгүй шүү. Гэрлүүгөө. Оо, их хол явах гэж байгаа юм шиг. За би явлаа гэж ирээд гэрлүүгөө орлоо гэж хэлээч. Тэгээд би маргааш өглөө цэрэгт явах гэж байна. Чи намайг гаргаж өгнө үсттэй. Мэдхгүй, аав ээжээсээ асууж иж болъё. Тийм үү? Гэтэ би чамайг хүлээнэ. Аа? Хүлээнэ гэж. Яана. Хүлээнэ. Үлээнэ гэдэг юм уу? Тэнийг баха. Үлээнэ гэж би чамайг юу гэж үлээж тий. Хүлээнэ гэж чач. Үлээнэ л гэдэг шүү дээ би сон тэгээд. Би чамайг ингэнэ гэдэг юм шиг сонсогдоод шүү наад чи. Хүлээнэ гэсэн баг. Аа, хүлээн гэдэг юм уу? Тийм. Аа, за би тэгвэл маргааш гяс цэрэгт явчихад гяс ороо өрөөд ирээ заяа. Тийм хурдан уу? Аагүй, нэг жил явна шүү дээ. Тэгээд цэргээс чи ирэхээр би бэлэн байна. Заяа, би бэлэн шүү. Бэлэн юм уу? Бэлэн. Гэр мэрэ бэлтсэн юм уу? Юу гэсэн би гэрээ бэлтгэх юм уу? Тэгэн шүү дээ, чи өөрөө гэрээ бариад. Тэгээ аавынхаа бүх малыг өөр дээрээ аваад, аавынхаа ундаг машиныг, мотоциклийг бүгдийг надад аваад өгнө шүү дээ. Би цэргээс ирээд шууд гадаа түлээ цайгаа чанаа тэгэл хоёлаа нэг гэрт орно шүү дээ. Аа, аавдаа хэлэхгүй болохгүй юм байна тий. Тэгвэл чи юм бүх юмаа бэлдэнэ. Бүх юмаа бэлтгэх юм уу? За худлаа. Би ирж байгаад бэлдэн штэ цэргээс ирж байгаад. Йоо, тийм бэлгэтэй. Тий. Ста аавда зодуулах ч штэ. За. Хүй. Нэрээ цэрэгт явахаас өмнө нэг үнэрлчээд явъя тэхүү. Намайг өө. Тий. Йоо. Яагаад байна чи өө? Үнэрлүүлээ. Аа, манай хүрэн бухсаг ингээд дайлаа. Мөргөх гээд байна уу гэж бодлоо ш тэгээ. Гэ би ирж байгаа тухан дээр чи үнэрлэе. Одоо дээлэн дээрээс чи үнэрлэе тэхүү. За. За тгий. Йоо. Аа, нусаа наамар ямар гоё үнэртэй юм би чи чинь. Алив дахиад. Аа, арьяавал гэж мөн гоё юм аа чи чи. Бурхан багш штэ ямар. Ястай гоё юм аа нэрэн тий. Хой хой хой. Тэр кинон дээр чинь ингэж зодтолдгүй штэ хоорондоо. Тийм үү? Тий. Зүгээр тэрврүүлдэг байхгүй юу? Аа. Энийг явхаас өмнө тэрврий. Хөөх. Хүн тэрврэх чи ийм гоё байд юм уу? Би чи бор морноос өөр юу тэрвэрж үзээгүй штэ. Чих гоё номхон юм уу? Бор мор чи ингээд гээд ингээд лайтай хөдлөөд байдаг байхгүй. Үс мүснийх гоё зөөлх юм аа. Бор морны дил дороос ингээд гатгаад лайтай өгдөн штэ бас. Гоё юм аа. Йоо, будаж өгөх. Йоо, ялах гэж штэ. Тийм үү. За чи тэгвэл намайг цэргээс иртэл хүн амьттай сууж болохгүй шүү. За. Тэгээд төөтөө. Аа. Хурдан яваад хурдан ирээрээ. Тэгнэ. Би чамайг цэргээс иртэл чинь хүлээнэ. Би чамд дуртай шүү мө болдроо минь. Баяртай. Хүндээ суугаа чи ой. За баяртай. Би цэрэгт явцаад ирье. Инээмсэглэл бол тавтай морил гэсэн үг юм байна. Тэгэхээр та үргэлж цочломтгой байгаараа. Ингээд инээдтэй үдэш 2018-ын дараагийн үзүүлбэрээ үзүүлэх хамт олон бол монголчууд биднийг 7 жилийн хугацаанд үргэлж инээмсэглүүлж байж чадсан гайхалтай хамтлаг Мөрөөдлийн театрын хамт олныг хайснаа өрн дагав. Сайн байцгаана уу? Сайн. За бүгд бүрэн үү? Бүрэн. За анхааралтай. Энэ манай хоолны гэр бол маш өндөр зэрэглэлийн, дээд зэрэглэлийн ресторан хоолны гэр. Тийм болохоор энэ хоолны гэрт ажиллаж байгаа та нар бол маш хариуцлагатай байж ойлгосон уу? Маш хариуцлагатай, маш цэвэрхэн, маш нямбай байж ойлгосон уу? Ойлгосон. За энгэрийн тэмдгүүд бүгдийн зөөсөн үү? Сайн байна зөөгч номон, сайн байна. Үнэн заяа, зөөгч үнэн заяа, зөөгч чилгэр сайн байна. Зөөгч илхаг. Нахэ үсгээ авчаа. Илүү үсэг бичсэн байна. Зохион байгуулагч зөв бичгийн дүрмэнд ингэж бичдэг шүү дээ. Чи надтай зөв бичгийн дүрэм ярихгүй. Чамаг одоо дуудахтаа юу гэх вэ? Илхагва гэж дуудах уу? А? Хавга гэдэг үстэй. Тийм. Нахэ үсгээ авчаа. За, солиодоогүй энэ чи яасан. Гэхдээ та нар цагаан толгой хэдэн үсгтэйг мэдх юм баг үү? Мэдэн штэ. 26. А? 26. За 26 үсгтэй гэж хүн амьтанд ярьж явбаагүй. Цагаан толгой чинь 78 үсгтэй штэ. Бүгд ээ? 78 үсгтэй. Үгийн ихэнд ордог аа, дунд ордог аа, төгсгөлд ордог аа. Үржигдээд нийлээд 78 үсэг болж байгаа. Ойлгосноо? Ойлгоо. Ойлгосон. Ойлголоо. Зохион байгуулагч наа хоёр чинь нэг үсэг шүү дээ. Энэ А 3 А. Нийлээд нэг үсэг болж гинөө. Тий. Аль чи хүүхэдтэй юу? Анаа чи гараад ир. Чи хүн үү? Хүн. Хэдэн хүүхэдтэй вэ? Хоёр. Хоёр хүүхэдтэй үү? Чи нэг хүн үү? Хүн. Энэ хүүхэд чи хүн үү? Хүн. Баг хүүхэд чи хүн үү? Хүн шүү дээ. Нийлээ хэд болж байна? 3. Тэгээд 3 хүн байгаа үсттэй. Тийм ээ. Би сая 3 үсэг хэллээ. Тийм ээ зохион байгуулагч. Тэгээд 78 үсэг ойлгосон уу? Ойлголоо. За. Маш анхааралтай. Энэ манай Б танхим. Б танхимд өнөөдөр төрсөн өдөр болж байгаа. Тэр А танхим. Тэр А танхимд ажил явдал болж байгаа ойлгосон уу? Ойлгосон. Хооронд нь ялгаж хольд солив. За, ажилдаа орцгоо. Ажилдаа. Тавга. Яасан зохион байгуулагч? Нэг юм асууя. Өчигдрийн нөгөө хүүхний нөгөө найр болсон доо манай энэ танхимд. Тийм. Тэрнээс үлдсэн чихэр жимс хаана байна? Гал тогоонд хөргөжинд байгаа. Уутан тэгээ миний машин даваачих заа юу. Ойлголоо. Хүн амьтанд хэлвэ. За ойлголоо. Уржигдрийн найрнаас үлдсэн айраг хаана байна? Тэр айраг чинь бас гал тогоонд байгаа. Гэхдээ эзэн нэхэд бөөн агсан завид бөөн юм болсон шүү. Асгацаа. Асгацаа. Асгацсан гэж хэлээ. Аа. Тэрийг бас миний машин даваач. Хүн Ойлголоо. амьтанд хэлв мэдүү. Зохион байгуулагч авсан гэж хүн амьтанд хэлвэ. Ойлголоо. За оржээ. Байна уу? Аха байна хан тий. Маргааш нөгөө найран дээр хэрэглэх чихэр жимс айраг цагаа бэлэн байгаа шүү тий. Аха мөнгөөр худалдаад авчваа тий. Бүх зүйл бэлэн Хүн байна. байна уу? Аха одоо ууцаа. Ууц би яаж олох юм бэ? Ууцтай найр орж ирэхгүй байна. Тэгээ найрны төгсгөлд ууц ингээд жижиглээд ширээ ширээгээр тараачаад байгаа юм чи би яаж олох юм? За бодъё. Энд хүн байдаг болоо. За сайн байна уу? Уучлаарай. Аа сайн байна уу? Сайн байна уу? Би нөгөө энэ танай ресторанд өнөөдөр төрсөн өдрөө тэмдэглэж байгаа. Аа төрсөн өдрөө тэмдэглэж байгаа юм. За баяр хүргэе танд. Төрсөн өдрийн эзэн байна. За баяр хүргэе. За, баярлалаа. Таны төрсөн өдөр энэ Б заланд болно шүү. Аа за энд болох Энэ юм Б уу тий? танхимд болно тий. Аа за. Би танаас нэг юм асуугаад уу. Төрсөн өдрийн ширээн дээр ер нь юу тавьж байна та? Төрсөн өдрийн ширээн дээр ч одоо мэдээж бялуу, бяцлаг, шок, шоколад, шихэр гоёлын юмнууд тавина Тийм ээ тий. Та юу яагаач? Гой ууц тавиач уу? Том ууц уу? Тий. Тос ус нь гоожод болох юм уу? Бололгүй яа тий. Одоо залуучууд бүгд төрсөн өдрөөр ууц тавьж байгаа ш. Бүр 2 3-аар нь тавьчихж байгаа ш. Оо за. Тэгээ яаж байгаа тэрнүүд одоо? Үгүй яг та мод залуучуудын л одоо химнэл юм уу та? Сайхан зохион байгуулаарай за. Тэгээ. Манайх нь Аа заал. За тэгээд ууц тавихаар болов тий. За ууц тавья да тавья. За, тавья. Тэгээд бид нар ууцыг идэх юм бол. За эдний за. Тэгвэл тэр ууцаа байна шүү дээ. Төрсөн өдөр дуусангуу шууд орхиод явна шүү дээ. Та миний охин битгий үүдээд байна. Миний охин битгий үүд чамайг үүлгаар ингэ дагаж үйлчих гээд байгаа юм биш үү? Эй ахавтай нэг очлоо хорвоогоос нэг гөлөг тэнгэр талиад үз. Тэгээ чи гөлгөнд зориулж ажил явдал зохиогоод тахтай яасан бэ? Ах дүү нар муу хэлэн шүү чи өдрийг. За энэ одоо баячууд одоо бүр балганд энтлээ. Нөө мөнгөө үрж ядаад одоо нохоонд зориулж ажил явдал хийдэг боллоо гэж муу хэлэн шүү ах дүү нар. Аава, тэр чинь манай гэр бүлийн гишүүнээс ялгаа нь юу байгаа? Уг нь хөөрхөн гүлэг байсан юм аа. Тийм эцээ. Өглөө олгон намайг л долооч сэрээд өгөөсөн. Та миний охин битгий уйл. Уйлгаар би дагаж уйлчих гээд байх. Та миний охин орж аав нэгээс зохион байгуулагчтай нэг уулзаад заа юу. Нэг хоёр үг солиот. За. Сайн байна уу миний? Сайн байна уу? За. Та А юу Б юу? А танхим уу Б танхим уу л гэж асууж байгаа. Тэр нь юу гэсэн үг вэ? Үгүй яг хэвдэ ажил явдалд ирж гин үү төрсөн өдөрт ирж гин үү гэж. Аа ажил явдлын юм байна. Аа ажил явдал уу? Тийм ээ. Танд эмгэнэл илэрхийлье. Манай хоолн гэрээс бүх юм бэлэн байгаа. Ажил явдал сайхан боллоо. Танд эмгэнэл илэрхийлье. Юу лээ чи чинь манай хамаатан билүү? Үгүй энэ хоолн гэрний зохион байгуулагч байгаа юм ба. Эмгэнэл илэрхийлье. Яасан юм бэ? Үгүй миний дөө энэ одоо манай ажил явдал дээр чи бол ингээл гадны хүн их уйлж муйл гал нус нулимсаа урсгаад байх шаардлага байхгүй шүү дээ. Шаардлагатай. Чи яасан? Манай хоолн гэрний зарчим байгаа маа. За. Харин тийм ээ. Чи яасан? Сайхан болно. Худлагаас уйлгаа уйлаад байгаа юм шиг яасан нүгдүүл. Яг бай манад нэг бас ажил явдал тохиолдоод байна. Хөөх юм уу талигач шиг би ялаа ицсэн байгаа маа. Зөв та Харин тийм ээ. Та алаа ицсэн юм уу? Харин хөдөө айлд очисон чи айл нөгөө нэг шинэ хон гаргахгүй юу? Тэгээ дотор махыг өгцөн чинь гахаад нөгөөдөг чинь. Яста амар муухай үсэ. Та амийн барай ицсэн юм уу? Харин тийм би ялаа ицсэн. Ямар амир юм бэ? Гүтэг цагтаа хэлээгүй юу? Цагтаа тэлж яа тий. Намар. Гүн одоо. Яг алдсан би зөвхөн. Алдсан. Да чи энэ тухай манай охинд ярьж болохгүй шүү. За би яг цагдаа дуудлаа. Би цагдаад хэллээ. Цагдаа хэлж яах гэдэг чи? Хүн амны хэрэг, хүн амны хэрэг яригадаад байна. Юу хүн ам? Наа чи гөлөөний үхэл яриад байна шүү дээ. Гөлгөний үхэл ойлгож гэнэ үү? Гөлгөө? Тэ? Одоо нохооны гөлгөө? Тэ, нохооны гөлөг. Гөлгөн зориулж ажил явдал хийгээд байгаа юм уу? Харин тийм ээ. Миний дөө чи зөвөр ойлгоорой. Манай охин гадаадд амьдарч байгаад ирэхгүй юу зуныхаа амралтаар Монголд. Тэгээд нөө гадаадууд чинь зайлвал нохоо муураа их дээдэлдэг хүмүүс байд юм биш үү? За. Нөө хүний эрхээр авч үзэх юм бол эхлээд хүүхдүүдээ хайрлана. Дараад нь эхнэр эмэгтэйчүүд. Тэгээд нохоо муур тэгээд хамгийн сүүлд нь бид нар ордог. Ирчүүд бүр тав руу яваад орчихжээ. Тав руу яваад орчихжээ. Манай Монголд бол яадаг вүлээ? Эхлээд бид нар тэгээ бид нар хамгийн сүүлд нь ч гэсэн бид нар л байж. Харин тий. Ямар өвчтэй юм бэ нэ? Тэгээд нохоондоо зориулж ажил явдал хийн гэдээ болохгүй. Ах дүү нэрээ одоо дуудцаа. Ах нь бас жоохон санаа зовоол байна. Яг үнэндээ. Гайхлаа шүү дээ. Харин тий. Би алаа эзэн гэх юм. Манай одоо энэ зөөгч нар бүгдээрээ одоо ажил явдал гэж бодож байгаа. Юун гүлэгний ажил явдал мовдол. Би тэг хүн авчаад ингээд инээгээ зогсож байгаа. Даанч тийм бол. Хөөхтэй юм аа та. За миний дүү битгий инээгээрэй. За миний дүү битгий инээгээрэй. Ах нь хүн инээгээд байвал дагаад инээждэг өвчтөө юм шүү. За. За битгий инээ. Ах нь инээд болтоо хүн дагаад инээвэл инээ. Уйлуу дагаад уйлна. Тийм нэг өвчтөө юм байгаа. За миний ороор ахаа. Ах нь орё. Энийгэд оролтоо биш үү? Ажил явдалтай ахаа. Ажил явдал дээр чи энийгээ зогсоод ахын та одоо. Би ч нэрээ муухай юм да. Охиныхоо гүлгийг үхчээд байхад энийгээ зогсож яадаг. Муухай юм да ах нь орчтой. Хөрхи болбраахан тэр гүлэг гэж бодохоор инээд хүрээд ах юм аа. За миний дүү. Одоо инээдээ бол. Одоо инээдээ бол. Ах нь инээж оруул. Ажил явдал ахаа. Ажилчтэй та. За ах нь ер жоохон төвөөс барьсгээл орё. Оо ингэсгээл яваад очив. За юу болж байна миний охин? Яаж яах юм? Нэр амьд явсных их юм үзэх юм нохоон зориулж ажил явдал хийгээд ахтай яах вэ нэрийг. Уучлаарай. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ зохион байгуулагч нь хаана вэ? Би байна. Өө та юу? А юу бэ юу? Юу гэнэ? А юу бэ юу? Юу гэсэн үг вэ? Ажил явдлаа төрс өдрүүл гэж асууж байгаа. Аа, аль алин дээр нь ирж гинөө? Үгүй нөгөө юу л та аль алин дээр нэ? Тий. Ингээд байгаа маа. Төрсөн өдрөө тэмдэглэж байгаа залуу миний найз байхгүй юу? Аа. Тэгээ энэ ажил явдал хийж байгаа хүмүүс нь миний хамаатнууд. Аа. Тий. Тэгсэн харин азар нэг дороо болчих. Үгүй азар чи байх вэ? Үгүй яг аз юм да. Тий, дохиолдлоор гэх юм уу? Дохиолдлоор тий. Юу яг уу та хаашаа төрүүлж орох вэ? За үзөө. Би таныг оруулаад өгье. Ингэнэ. Эхлээд ажил явдал руу н орчих юм бол уйлаад нулимс гараад нүд сонин улаачих байх та. Тэгэхээр эхлээд төрсөн өдөр рүү н оръё. За. Төрсөн өдөр дээр нь ороо сайхан баярлаад бүжиглээд халууцаад хөлс гараад ирэхийн алдад нь ядраад ирэхэд нь гарч ирээд буйны ажил руугаа ороо сайхан нөгөө үзэмтэй будаа буйны будаагаа идээд хөлсөө хатаагаад амраад ядраад сууя та тий. Ядраад гин амраад сууя та тий. Өөрөө мэдээ. За. Би таныг оруулж өгөх үү? За, ийшээ юу. Төрсөн өдрийн. За, төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Төрсөн өдрөө сайхан байна шүү. Эхэлсэн. Одоо ингээд манайхан бүгд ирсэн. За, янз янз нөгөө гой хувцас өмссөн. Тийм үү? Нөгөө дуучид хуурчид яасан бэ? Ирээгүй юм уу? Юу ярьж байгаа одоо бол байхгүй. Бид нар ингээд гүлээгээ сууж ирсэн чинь. Тийм үү? Дуулмаар байна, бүжгэлмээр байна. За, тэгвэл чи орж би одоо тэднэр дуу уцаар яриад байгаа юу? Дуудаатай. Чи нэг найдвартай ажил хийж ээ. За, тэгээ уучлаарай. Байна уу? Өө та нар хаана яваад байгаа юм бэ? Ирээгүй юм уу? Энэ төрсөн өдөр чи одоо дууслаа штэ. Ирж гинэ. За хурдлаарай. Хурж ирээд ерөөсөө шууд л урлагийнхаа номерыг үзүүл заа юу. За. За өнөрөө үрээд ир. Байна уу? Оо байна уу гамба? Аа чи хайчваа. Чи одоо манай ойрын хамаатан Баярмагийнхын багын найз нэ. Хурж ирээд энэ Баярмагийнхаа сэтгэл санааг жоохон өргөмөр байна. Баярмаа чи энд уйлаад усан нүдлээд бүр ахан дагаж уйлаад өстө баларж байна гамба. Чи урд ирэлдээ миний дэ жоохон сэтгэл санааг нь өргөөд өгч заа юу. Би харин ирсэн байна. Баж ахан газ нэг гамбатай яриа тий. Гамба чи хаана яваад байгаа юм бэ гамба? Үгүй би харин чи урд ирэлд энд яг хаана явж сайн заагаад өгд байна. Хаана явж байгаа сайн заа. Хин юм бэ? Гамба. Наадах чи Бата ах шүү ярьж байгаа. Байна уу Бата? Юу байгаа бэ Бата? Үгүй би харин Бата ах дээр ирчээд. Сайн уу? Сайн уу? Чи хизээ ирж байгаа юм бэ чи одоо? Уучлаарай. Уйлаад эштэй сэтгэл санааг нь өргөмөр байна. За уучлаарай. За авах юм. Таслах уу? Таслая та. За таслая та. Хайчдаг хүүхдүү чи. Харин тийм жоохон хоцорчлоо уучлаарай. За ори. Орно. Та сая яава. Тийм. Өөрөө өөртөө уцаар ярьчлаа шүү. Яста өөрөө өртөг яриад та балсан. Яста хөгөөж ирж байна нэр. За инээж болохгүй. Баярмаа харж гэнэ үү? Харж за хараад зогсож. Баярмаа харж гэнэ үү? Хараад зогсож байна. А инех юм бол за та юунд байна гэдэг байгаа намайг загна шүү. Яг уйлж байгаа юм шиг инээ. Яста хөгтэй болчихлаа нэр. За ори миний дөө. Ариа. Тэр бяцхан гүлгийг өрөвдөхгүй байна уу? Өрөвдөөл байгаа. Таны хайртай охины чинь хайртай гүлгэн өгчээд байхад та яаж энд надтай энийгээ зогсож чадчихна? Харин тийм. Тэгтэл та сая өөрөө өөртөө уцаар ярьсан шүү дээ. За болоо миний дөө. Болоо. Ариа. Та тэр бяцхан гүлгийг өрөвдөөж Өрөвдөөл. Өрөвдөөд байна. Та гэхдээ гаднаа уйлж байгаа ч гэсэн дотроо арга яс чинь инээгээд байна штэ. Бололтоо гамба одоо орё миний За та орж би орж баярмаага жоохон сэтгэл санааг нь гоё сэргээгээд өг заа юу. За. За ах нь орё. За ёо энийг уйлахгүй яах вэ? Яс эвгүй юм бэ? За төвөө болгочоо. Орё гамба. Орё. За та орж. Би хойноос чинь орё. Йоо. Ар араасаа цуварж орохгүй бол хамтдаа орвол инээлдээд баларх юм байна. Энэ урлагийнхан яач вэ? Үгүй хөөе хаана явна? А орж ийнө. За. За орж ирээд ерөөсөө шууд урлагийнхаа номерыг үзүүл заа юу. За хурдлаарай. Миний охин одоо битгий уйл заа юу. Өөрийгөө одоо жоохон барь. Одоо нөө цагийн дараа нөө ах дүүнэр хүрээд ирэх бах. Наад хэдэн зөөгч нар чи одоо ширээ мэрэгээ сайхан засаад хэвэн боо ууц энтер тавина гэж байна. За тэгээд ажил явдлаа эхлэе да минь. Харин тийм ээ тий. Гашуудлаа тайлъя да. Шууд оронгуудаа номерыг игэрэг чөө. Явдаа. Наадлах нь миний төрсөн өдөр болоод байгаа юм шиг байна. За. Хэвчтэй байхгүй би өдөртөө болсон байх шиг энэ хоёр. За, гамбах шууд номер игэрэг шүү. За, эхлэх. За, сайн байцгаана уу та бүхэндээ. Энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Замын машин бүгдрэлтөө жоохон хоцорчлоо уучлаарай хаа. За, миний өдөр нэг юм. Халуун баярыг хүргье. Хатаа тайм сууж. Бид нар шууд номер хийх ёстой байхгүй юу? Зүгээр. За, ингээд та бүхний өмнө бүжигчин Бэлий Дэнсчин Отхон туяаг урьж байна. Та нар нэг Дага бүжиг. Урдаарай даг. Үгүй яа. За миний Та чимээгүй сууж ил та. Гэхдээ юм яриул та. Баяр бидний энэ үний царайг харалтаас. Яасан? Нааш хараа. Та яг уудлах гэдэг нь инех гэдэг нь ямар сонин царайтай юм бэ? Тийм ойлгомжгүй царайтай юм биш үү агчаа шиг. Та чимээгүй. Юм яриулахгүй. За ам таалаа. Аргагүй. Жохо хоцорсонд уурлаад шиг байна заяа. За, Нөмрүүдийг хийхгүй бол мөнгө өгөхгүй шүү. За ингээд та бүхэндээ зориулаад аз жаргал хүсье дуугаа зориулъя. Сайхан эдэлхий дурлал хайрын өдөр амтайзынхаа төрсөн өдөр амрах хосын баярын өдөр хөгжөө баясын дэдийг өрөөж хосгүй сайхан амьдарч бид бүгдээс чинь та нартаа аз жаргал хүсье. Ла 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 Бам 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 бам. Босоо бам. Тарарарарара. Яна ёстой. Лайнараа оо. Яста эвгүй юм бол да харин уучлаарай. Бид нар нэг А зал, Б зал андуураад ороод ирчтэй чи. Төрсөн өдөр дээр орох гэж байгаа харин энэ ажил явдал дээр ороод андуураад дээр гэж хэлгээд завдгаар ам хаг гэж сугаалгаад яасан зүгээр. Үгүй та чи тэгтээ айгу ойлгомжгүй царайтай энэ. Яг ингэчгээр чи инех гээд байгаа юм уу эсвэл уйлах гээд байгаа юм уу мэдэхгүй юм. Харин тий. Гашуудтай байна гэж замтаа гэж суулгаад ах юм. Үгүй харин тэр чи би харин гашуудтай байна гэдгийг чинь гайхалтай байна гэж сонсоод байхгүй. Яаж дүлий юм биш тий чи. Алаа юм бэ. Эмэглэл илэрхийлье. Яста бүтэхгүй хүмүүс юм айх юм аа нэрээ. За болоо бол бол бол. Уялдаа дуулаас тий. За болоо гусаад байж тээ. За миний охин тайвш тайвш. Тэгш дүүрэн Болоо бол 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 бол. Ичи намуу гүлгэн охич гэж зүудлээ. Яа хайрын шил. Ийм амир зүудийг 80-аас тахтаа зүудэлсэнгүй. Аа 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 аа. Яста гоё үс. Гоё үснэ. Харсан уу? Уучлаарай хаа эвгүй юм болчлаа уучлаарай. Ай. Ахаа нөгөө мөнгөө. Аа за. За за авах болио. Баяртай. Уучлаарай баяртай. Яасан. Замбраагүй хүмүүс байдаг чинь. Зохион байгуулагч гараад ичи. За миний охин ороод байж. Ороод байж миний охин. Хамаатан сад нь ирээгүй нь ямаа да. Харин тийм ээ ах トゥ Та нь ирээгүй сайн хэлээрээ. Би сайн хэлээ ойлгоод байсан. За миний охин ороод байж. За за. Яаж байна? Яв. Яаж байна? Яасан? Энэ гашуудл дээр ажил явдал дээр юу урлагийн хүмүүс орж ирээ самраа ичваа. Энэ одоо манай хоолны гэрээс биш ээ. Энэ гаднаас орж ирээд бүр самраа ичлээ л да. Би бас холоос хараад энийг л сууж илаа. Энийгэд гинэ. Чи энийгээ тагтаа явж. Гашууд дээр ингэж болд юм уу? Баяр наадам байгаа биш үү ямар? Дормжлон шиг. Уучлаарай, уучлаарай. Би харин түрүүн ажил явдал руу орсон харин талих чи хөрөг зураг байдгүй. Тэгээ гадуур баахан явж явж нэг хөрөг зураг хэвлүүлээд аваад ирлээ. Энэ Симба болох байгаа юм. Адилхан ноён. За би та нартай тооцоо бодъё. Анхны хайр хүчтэй. Анхны хайр ариу. Хайр ариухан гэж. Мөн үү? Анхны За сайн байна уу та? За сайн байна уу? Яа яа та ч одоо энэ сумын төвийн клубын шалыг нэрээ хөөхд бүр нүүр харагдаж штэ энэ чинь аа? Одоо эмээгийнх нь ажил юм да. За тийм ээ тийм. За та яасан хүн амьтанд дурлсан юм уу юу? Яасан? Юу яасан гэж? Аа цэцэг барьсан. Анхны хайр хүчтэй энэ төр гэдэг дуулаад байсан да сая. Яа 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 ямар амар юм бэ? Хөгш настай хүнтэй замбраагүй юм яриад гарч. За тоглосон юм аа тоглосон юм. Мөн мого та жоохон нас намандаа байгаад өгөөч. Яава. Юу яав гэж. Хаан зодоон цохион болно. Дандаа таны нэр тэнд явж явах юм. Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг ингэж. Та одоо яаж байгаа? Аа? Тэр өчигдөр хошуулгаа ганц авраг бүхийг барьж аваад зодсон байх юм. Яадгийг. Юу гэсэн үг юм? Тэг чи миний хүүг дээрлэх гэдэг юм шүү дээ. Савл хэв дэлгүүр яваад ир. Одоо миний хүү ямар зарцсан уу? Үгүй та Тэгээ би салах га дундуур нор нэг мэтэд барьж аваад нүдсэн сууж байгаа байхгүй юу? Үгүй та одоо тэр дэнхийсэн хар юм аа юуг нь өмөрдөг юм бэ? Нялх юм. Нялхаа. Тэгэхгүй яадаг юм чи. Хээ. Ээ чи нялх хүрээлээ. Ээ бурхан минь ээ. Нялх юм, нялх юм, нялх юм. Дугуй байгаа шүү дээ. За. Та одоо энийг юунд нь эрхлүүлдэг юм бэ чи? аа? Эрхлүүлнэ шүү дээ. Хүний ганц юм чи. За за за. За тэр яг уу. Одоо наа чи бас энэ хотын төвийн нэг сайхан урлаг соёлынх манай энэ сумын клуб дээр их тоглох гэж байна. За. Яашгүй. За миний хүү нөгөө захиа занаа бичээрээс ажиллаж бүтсэн байж Харин тэгсэн байна ээжээ. Яашгүй. Юу яриад байгаа? Юу юу? Энэ яхаараа бүтээдэг. Би бүтээчээд ирж байна. Чи юу бүтээд юм бэ? Дарга. Аа. Би захиа занаа бичээд бүтээсэн шүү дээ. Тэрнээс гадна та одоо ингээд манай сумынхан бүгдийн цугалцсан байх үед нь та надаа нэг одон медаль юм уу нэг шагналаар намайг шагнаж болохгүй юм уу? Чи одоо ямар хайшаа юм бэ? Юу хийсэн гэж одон медаль авах гээд байгаа. Зөндөө юм хийсээ одонгоор шагнчихад яадаг юм бэ? Хөш одонгийн чинь байж тээ зүгээр хүн авдаггүй юм. Сайхан дуулдаг, хуурдаг, бүжиглээд олон жил ажилласан хүнд над одон тэмдгийг өгдгийн заа юу. Би 22 жилийн сумын улаан булангийн төлөө зүтгэж явлаа шүү дээ. За яаж? Би ч одоо 22 жил дөрвөн тоглолт хийсэн. Тий. За ямар тоглолт хийсэн юм? Авиас асгарсан шин 2011 онд тий. 13 онд Санахын гэгээ. Па. 14 онд Чонын Улаанбай хин сэтгэл. Пүү ямар сүртэй нэртэй юм. 15 онд Ингримийн цоолоод өгөөч. 17 онд одоо болчихжээ гэдэг тоглолт хийсэн шүү дээ. Яа. Энэ тоглолтынхоо нэрээр юм авъя гэж хилээд байгаа шүү дээ. Тэгээд одоо хамгийн гол наа тоглож хүү үдсэн юм уу? Би тав сонсоогүй юм байна. Та өөрөө аймгийн төв мөмрөө явчихсан найруулагч аа. За. Би тэг чи одоо амгч байхгүй. Тэрнээс гадна одоо тэр урлаг соёлын энэ гадаа эрэхт өгч байгаа заа юу. Ээтэй маш сайхан угтаад аваад хараа. Яа. За тайвшир. Орон даяараа үндэсний урлаг соёлыг сурталчлаад учиртай гурван толгой дүрийг бүх сум хошуудаар тоглож байгаа ойлгосон уу? Одоо төвөөс манай тоглоно. Хүүшээ. Та ч одоо юм сэтгэлийн хөрөлтэй юм бэ. За. Тэгээ би авчирлаа. Чи авчираагүй. Чи энэ театрын найруулагч гээд чи юу ч хийдгүй. Энэ театрын хаалгаар орж ирдэггүй шүү дээ. Та бит. Миний хүү энэ театрыг чи авч яваа шүү. Юм бол хүүхдээ өмөрөл дээш нь шидээд ах юм аа. За ямар ч байсан би авчирлаа. Явж би сум орнуудынхаа дуулгаадах юм. Ашгүй дээ. За ашгүй. Ингээд манай Улаанбаатар тэгээ хотын төвөөс театр ирлээ шүү. Харин тийм ээ. За миний хүү явж гэрэл гэгээгээ бэл. За тэгээ. Энэ гэрэл шатсан байсан байхаа. За тэгэр миний хүү. За. Тэгээд. За энэ юм шиг байна тий. Энэ муу юм шиг байна да. Тана бүх юмудаа сайхан бэлдээ тавиад. Харин тэгээ. За сайн байцгаана уу? За сайн байна уу? За сайн байна уу? За энэ л тоглох юм байна да бүгдээрээ. Нөгөө төвөөс яваад жижиг шүү дээ. Тийм байна. Яг ята. За сайн байна уу? Сайн байна. За би энэ сумын Улаанбаатарын жижүүр цэвэрлэгч хийдэг хүн байгаа. Сайн байцгаана уу? За энэ танилц манай хүү. Өө нөгөө зурагтаар гардаг хүмүүс биш үү? Сайн байцгаана уу? За сайн байна уу? За би клубын ер нь бүхэл юм хийд юм аа. Гарчин гэрэлтүүлэгч тэгэл ерөөсөө дарга боловсон хүчин ярав нягтлан гэрэлтүүлэгч хөгжим тавих тайз засагч бүгдийг хийн штэ миний. Одоо энэ сумын Улаанбаатар гэж 22 жил авч явж штэ ээж бит хоёр. Гоё юм аа. Одоо энэ рөөсөө гүшиг мүшгийг манай ээж өөрөө ингэж гараараа ойсон. Би ойсон. Бүгдийг нь ойсон. Одоо энэ сандлын бүрээс мүрээсийг манай ээж л ойсон. Би одоо энэ эвдэж сэнхвэрсэн сандлуудыг өөрөө хаддаг. Мужаа ажилтай бас. Одоо та нарыг тоглох уу? Тийм. Яг. Манай ээжээ жоо. Би тэгэд одоо хувцснараа бэлдээд одоо ер нь хангал ажилтаа. Аа бай. За төвөөс ирсэн усууд та нарт нэг юм дуулах юм. Миний хүү энд ингээд дүндээ авьяастай хүн байгаад байна. Ерөөсөө авьяас үзээд миний. Юу яриад байгаа юм? Байж одоохон. Ээж. Байж байгаарай. Гээ манай би зүгээр нэг суман дээр нэг 4 5 тоглолт хийсэн ухаантай юм аа. Тэгэл ээж л худлаа хүүгээрээ бахархаал ингээд. За наашир миний хүү. Яах гэдэг юм бэ ээж? За. За ингээд та нар тэгээд энэ тоглолтыг үзээд тийшээ төв рүү ороод хүн амтнд дуулгаадах. За. Нэг одон өгөөч энд нэг юм авьяастай хүн байдаг хилээд гээ заа юу. Одоо бай яах. Ээжээ. Үзэлтэй чи яах. За үзээ. За би тэгээд нэг 2011 онд Авиас асгарсан шөнө гэдэг тоглолт хийсэн юм аа. За. Тэрэн дээр дуусан дугаан дуулъя. За. Бурхаас модыг налан сухаа үлэглэх зүрх минь хайраар гинэ Амраг сэтгэлийн айсыг ялтай аяд гоосон тасвшлээгэко Амраг сэтгэлийн айсыг ялтай аяд гоосон тасвшлээгэко. За яа хувцас сольё доо. Байж. Дуусааг байж яах гэдэг. Алш. Ээж. Алиж. Хор амир юм би. Цус натга. За. Ингэж дуулах чи яасан юм бэ? Би 13 онд Санахын гэгээ гэдэг тоглолт хийсэн юм аа. За. Тэрэн дээр дуусан дуугаа ээжтэйгээ дуулъя. За. Эр хоёр заагаад, бидний хоёр заагаад, тэр хоёр заагаад, тэнгэрийн хоёр заагаад, эр хоёр заагаад, бидний хоёр заагаад, тэр хоёр заагаад, тэнгэрийн хоёр заагаад. За авьяастай байна. За яа хувцас сольё. Би чи байцаач. Энэ яах гэдэг. Ээжээ. Та яах гэдэг. Би чи наа чи хүн тоглолт хийж штэ чи байж. За байж. Үзэлтэй чи. За үзье. Яг үзэлцүү. Үгүй яг зүгээр тоглолт үзье. За. За би тэгээд Уучлаарай, 15 онд одоо чонын улаан буюу ихийн сэтгэл гэдэг тоглолт хийсэн юм аа. За, ямар юм аа? Чонын улаан буюу ихийн сэтгэл. Аа, оцроо. Үнэхээр агуу нэртэй. Тэрэн дээр дуусан дуугаан дуулъя. За. Чимээгүй сонсон шүү. Үсний минь сор бүрэх дусмаа. Үедэн санах юм өсөн нутгаа Узаж анжаагүй. Одоо харж байгаарай. Ээжээ болохоор огонотаями асрахатайма тасны намар гатай хэрхээ нартин яа атлымда. Одоо сонсож байгаарай. За. Ээжтэйгэн байхад би баян байсан. Орилсоор муу ээжтэйг очих сүлэхэд одод бүгдээрээ миний нүдэнд чуулдаг байсан. Инээсээр ижи минь надтан ирэхэд энэ замд тэвэн наран ганцхан надгаар асардаг байсан. Бүртэн бүтэн зэрэглээ хормойтой нолцож бүжин боргодын минь сайрыг долоосон. Ижитэйгэн байхад би баян байсан. Сүнсэн Цуцсан зогсож халууд өгсөн бурхны өвөр дээр тоглолт байсан. Сүнс зайлам харанхуйн дунд би сүүн өмөрч унтдаг байсан. Ижидээ За та мундаг юм байна шүү. За яг та нар тэр дуудгаарай хүмүүст авьяастай хүн баян хэлээрэй мэдүү. Тэгээ. Бид нар одоо хаана Тэр өрөөгийн чи бүгдийг бэлтсэн байгаа. За, баярлалаа. Тэр хажуудлын онгорхоо хаадаг. За. Йоо. За ээж. За болцсон шүү миний. Ээж. Яасан. Эдгээр чи өчтэй 3 тоод өөрөө тоглож байгаа гэсэн. Та тэр олонний хэсэгт намайг зүгээр ингээд нэг араар ингээд юу ч юу хамаагүй ингээд дээл өмсөөл ингээд явж байгаа гэж дуугаад байгаа шүү. Яг зөв. За тэгье за. Ээж. Хөөе минийхөө чи наашаа. За танай энэ жүжиг дээр одоо олонний хэсэг гэж байдгүй. А байгаа. Тэгээ миний хүү тэр олонний хэсэгт нь тоглоодох бол яадаг бол болох уу? Энэ одоо ингээд нэгэнд хийдсэн юм жүжигэн дээр бол одоо хүн орж болохгүй л да, тэгэхээр болохгүй. Ээж юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа? Чи өөрөө сая Би юу ярьсан? Та одоо болтой ээж би зүгээр л өөрөө юмаа хийгээд явж байгаа юм да. Юу гэж би энэ том театрын жүжигчтэй ингээд тоглож байдیں۔ Би буруу сонсч юм байна. Яасан? Үгүй тоглоё л гээд байгаа юм тийм ээ? Юу яриад байгаа юм бэ ээж? Аа? Болох юм уу? Гүү. Тоглосон биш үү? Тоглосон. Юу тоглохгүй тийм байхгүй. Тийм угаасаа Чи яагаад байгаа юм бэ? Тоглоулахгүй гэл ингээд ах чи хайшаа бэ чи. Хүмүүс нь хангалттай байгаа болохоор тоглох шаардлага байхгүй. За. Уучлаарай. За. Хүү чи яагаад байгаа юм бэ чи? Би юу гэж хажууд нь би өөрөө тоглоё гэдээ ах юм бэ? Зүгээр хідээд үг гэдээ ах чинь та чинь За манайхаа сургуультанд ороо, бэлтгэлдээ ороо нааш. Бэлтгэлээ хийнэ. Та энэ дээр байж болохгүй. За. Тийм бэлтгэл хийе. Эмээ цай чанаад яваа тэр үү? Цай. За байж байна. Баларсан болсон. Нөгөө балган тоглох ёстой байсан нөгөө дорж чинь хойдлын айл дороод ариг хугаад бүр тасраад ухаан мэдрэлгүй унтчихжээ. Гэхдээ энэ чи яах юм ч одоо ингэ тоглолт эхэллээ. Харин тий балган байхгүй одоо яах. Тэр яах юм бэ? Ой тэр сэрээгээч. Сэрэхгүй байна. Тэр яв тэр дуудаач тэр. Байхгүй. Халуун хөт ус ус цац. Байхгүй нөгөө толгоогоор гарсанса өнөөдөр яасан өдөр вэ хөө. Энэ юм бэ? Балган. Энэ дуусан. Мэдгүй. Нааш юм бэ? За би яг биш ачаарай. Уучлаарай би зүгээр энэ захилгааны утас янзалж байгаа дуулсан чи ахиж өмөлөхгүй. Чи дуусан уу те сая? Тэгсэн. Тий. Ахаад бол та. Өглөө эртээ гарсанса өнөөдөр яасан болох юм шүү. Энэ чинь болчих юм шүү. Гойч. Хоолойных нь тембр яг байна тийм ээ. Гойч тий. Чи энэ дууг бүгдийг мэдэх үү? Бүгдийг. Цугаар ингээ мэднэ. Яа. За. Хөөх юм байна юу яа. Манай балган тоглох гэжтгүү. Хүй, манайха балгарлаа. Нөгөө нэг балган тоглох залуу минь байхгүй шүү дээ. Балган байна. Хаана байгаа? Энэ байна. Аль? Энд байна. Аль вэ? Наа чи зогсож байна. Бүгдийг мэднэ гинэ. Энэ балган юм уу? Тий. Уучлаарай. За. За аль цаг болох гэж Тоглолцдоггүй. За би чамд ястаа найдаж шүү заа юу. Чи бидний ястаа аварж байгаа шүү заа юу. Тэг чи ингэх ястаа наашаа. Нэг сургууль хийгээд ингээд биш те. Чамайг наа чинь ингээд байж яхад чинь заа юу. Араас чинь маш их ууртайгаар хутгаа ингээд сугалж ирээд араас чинь шууд алаа. Чи Ээж. Ээж. Хүүгийн нараас хутаг далаа. Ээж чи жүжиг сургууль явж штэ. Чи та ямар сони юм бэ? Чи жүжиг штэ. Тэ наад гутгаа далтыг гэж наад. Та чи одоо ямар ядаргаатай байгаа вэ? Хааваас хотоос арай гэж ажил төрлөө алдаж ирж байгаа чинь энд нэг салбагсан ямбис авгаа ирэл ийш жишглөө тийш жишглөө. Ямар ядаргаатай ямбис авгаа вэ? Чи над шиг ямбгар авгаас гараагүй юу? Үгүй манай эцтэй тэмцээс авгаа мэдүү. А? Манай эц шал өөр хүн. Яа Яах гэдэг чи? Маш орд. Ээж. Ээж. Маш өрөөд ир. За одоо ингэж ээж одоо ихээр одоо юу болно? Чи энэ театраас хайж юм бэ? Чи яах гэдэг нэ? Түрүүний Ээж. Болдоо та одоо. Та одоо болдоо ээж жүжигийн сургууль явж байгаа чи ээж нэрээ. Би минийга гутгаж тогтно гэж ямар байдгийг. За. Хөшгөө хаагаарай. Хөшгөө хаагаарай. За. Оо би энэ хайцын засчигнөө. За гоё гоё. Ямар мундаг юм бэ миний күч ээ гэдэг. Та одоо яаж байгаа юм бэ? Яасан. Жүжигэн дунд ингээд жүжиг самраад гүүгээд орж гараад байгаа юм болтой. Дуулаад байгаа юм чи аман цангаж байгаа болоо гэж гарч ирсэн. Юу яриад байгаа? Ямар мундаг юм бэ? Чи ч мөр мундаг авьяастай хүн байсан юм байна. За би ямар ч байсан хилдэх газар нь хилээд одон тэмдгийг чинь сайхан. Ээ гэдэг ээ гэдэг. За тэгээ тэрнээс гадна байна. Цаан чинь байна бас нэг хамтлаг ирнэ. Орчин үеийн Гарнат гэдэг хамтлаг одоо бад энд бас тоглолт хийхээр болж байна. Манай дээр дахиад тоглолт хийх юм. Тэгэлгүй байдаг. Би очиж тосож явъя. Гарнат хамтлаг ирнэ шүү. Яаш. Ээ гэдэг ээ гэдэг. Миний хүү одонтой боллоо шүү дээ одоо. Тэр одон болоо яах вэ? Хүүгийнх нь мөрөөдөл биелээ ээж. Ашгүй дээ ашгүй. Ээж. Та нар Гарнат гэдэг хамтлагийн бүгдгийнх нь ард намайг бас зүгээр цуг бүжгэлжээ гэж гуйгаад байгаа шүү дээ. За тэг. За. За тэг миний яа гуцаа өмсөө. Ээ төрийн сэдв шиг гэж. За ингээд мөн хүү маань нэг одонтой боллоо. Энэ төв театрын мундаг жүжигчтэй хамтарч тоглоо. За ернээс энэ хэд тооцоо хийж байгаа. Хойд хаа хийж байгаа.